чанарын авдар дээр ямар хээ тавих вэ? Тэгээд голдуу сайхан одоо бэлэгдлээ бодоод Монгол гэрийн цоогорлол нь монголчуудын нүүдлийн амьдралын нэг хэсэг. Түүх утга учир нь гүн гүнзгий соёл уламжилттай холбоотой юм а. Хээ угалц нь Монголын уламжлалт гэрийн бүтцийн нэг чухал хэсэг. Ихэвчлэн дүүрэн баян, аз жаргал, гэр бүлийн элбэг дэлбэгийг илэрхийлсэн уламжлалт хээ угалцыг ашигладаг. Гэр цоголдог хүнийг чимэглэгч гэж нэрийдэнэ. Чимэглэгчийн ажил ур ухаан шаардсан ариун дуршлаг бүхий ур чадвар, соёлын мэдлэг, бүтээл сэтгэлгээ, байгаль дээлтэй хандлагыг шаарддаг. Майдрын насан дэлгэр Монгол гэр хийгээд авдар зэрэг гэр доторх тавилгын хий агуулцыг зурж чимэглэх ажлыг 40 жил тасралтгүй хийж өнөөдөрч үргэлжлүүлж байна. Тэрбээр 1986 онд сургуулаа төгсөж ирээд Аранга аймгийн мод боловсруулах үйлдвэрт будагчин буюу чимэглэгчээр ажилд орж байжээ. Гэр цоогорлдог хүмүүсийн ажил нь Монгол гэрийн үндсэн хэв маягийг хадгалж, уламжлалт соёлын үнд цэнийг түгээхэд чухал үүрэг гүйцэтгэдэг. Тэдний бүтээл нь байгаль дээлтэй хэрэглэгчдэд тэр чигээрээ соёл дэгжин байдлыг харуулдагаараа онцлогтой юм а. бол дахлагчтай чанарын авраг баригадад орж тэдийгээс одоо хүртэл ажиллаа хийж байна. Тэгээд хамгийн гол нь тийм сайхан хамт олон дотор ажиллаж амьдарч тэр бүгдийг сурч ажил хөдөлмөр хийж байгаадаа маш их баяртай байгаа. 100 бай, үүлж бай, жилийн дөрөв удиралт ингээд өөрийнхөө ингээд энэ миний цохролсон гэр байхгүй. Тэгээд өөрийнхөө ингээд гэртээ ажлынхаа байр болгоод ажиллаа хийж байна. Одоо ээж авахаа авдрыг, өвгд ээжсийнхээ авдрыг маш их сэргээдэг болсон байна. Одоо энэ хэтэл бараг 40-50 жилийн өмнөх авдрыг ингээд сэргээгээд бодуулж байна. Одоо бэлэгдлээ бодоод өлзийтэй хээ, цэцэг навчтай хээ ч юм уу тийм сайхан хийгээ тавин заримдаа ер нь голдуу хүмүүсийн хүсэлтээр хийндээ зарим хүмүүс болохоор арслантай авдар тавиулъя гин зарим нь болохоор энгийн сайхан ийм хээтэй авдар тавиулнаа гин зарим нь өлзий оруулж тавиулъя гин тэгэл ер нь л хүмүүсийн хүсэлтийн дагуу хийдэг дээ. Ахмад будагчин нар хажууд насан дэлгэртэй хамт олон жил ажилласан. Одоо ч зааж зөвлөсөн хэвээр 103 жилийн түүхтэй Арангаан мод боловсруулах үйлдвэрийн арслантай урт богино 2 авдар нь 1983 онд улсаас алтан медаль авч байсан түүхтэй. Жилдээ 1200 гэрийн мод хийдэг, сардаа 120 гэрийн мод хийдэг. Сардаа ийм авдар, урт авдар 50, богино авдар 50, 100 авдар хийдэг байлаа. Тэгээ хажуугаар нь сандал ширээ, шкаф гэл бүгдийг хийдэг байсан манай үйлдвэр. Тэгээд одоо энэ манай энэ авдар чи улсын хэмжээнд улсын чанарын авраг баригадын авдаг чухал нэр чи энэ авдар алтан медальтай. Урт авдар, богино авдар хоёр чи алтан медальтай шүү дээ. Тэгээ улсад авч ирсэн 83 онд улсын авраг баригад болж байлаа манай баригад. Төмөн үлзий хээний үргэлжлэлээр одоо энэ авдрын энэ алах гэдэг чинь төмөн үлзий хээ гэдэг чинь дуусахгүй гэдэг утгаар хийгддэг гэдэг. Энэ цэцэг навчвал одоо дэлгэрж бай гэсэн утгатай. Энэ аслан гэдгийг бол хүн аслан гэдгээр нь хараад байгаа болохоос аслан бол энэ авдарлаа хүчтэй амтэн гэдгээр авдар доторх энийг хадгалж авах нэгдүгээр одоо энэ аслан чинь хадаг зуугаад энд эрдэнэ зуугаад энэ авдартай бүх юм хадгалаад ингээд зуугаад аваад ирж байгаа гэсэн утгатай байхгүй юу. Үнэн дээр үл яг хуу доостой хээ байна, үлзийтэй хээ байна. Янз янзаар одоо өөрөө ямар хээ тавихаар байна, тэрийгэ тавьж байна. Тэгтэл энэ өмнө мөнний чи хээний асуудал чинь угаасаа ямар өнгө нь хаанаа байвал зүгээр ямар өнгө нь энэ тэндээ байна уу гэдгийг чинь бас нөгөө бэлэгдлэр газар их дэлхийнхаа ямаар ингэж харьцуулж хийн штэ. Тэрнээс ямар ч хамаагүй өнгөөр авчиад хийж болохгүй. Монгол гэрийн цоогорлол нь зөвхөн гоёл чимэглэл биш, түүний ард гүн гүнзгий утга соёлын үндэс суурь оршдог. Монгол гэрийг цоогорлдог ажлыг хойч үедээ үлдээхийн тулд гэрийн цоогорлогоо мэддэг хүмүүстэй хамтран сургалтууд зохион байгуулж, залуу үеийнхэнд энэ урлагийг заах, цоогорлогоотой холбоотой уламжлалт арга техникийг бичиг баримтжуулж, сургалтын материалаар хангах, Монгол гэрийн цоогорлолын түүх утга учирыг судлах, ном бүтээх, цоогорлогод ашигладаг уламжлалт хэрэгслүүдийг хадгалах, нөхөн сэргээх, уламжлалт гаралтай гэрийн цоогорлогоог танилцуулах үзэсгэлэн фестивалууд зохион байгуулах, мөн энэ чиглэлийн онлайн платформуудыг ажиллуулж дэлгэрэнгүй танилцуулах зэрэг ажлыг хийж үлдээж чадваас Монгол гэрийн цоогорлогоог хадгалж хойч үедээ үлдээхэд нь туслана гэдгийг тэд ярьж байсан юм а.